After nearly 30 years of sharing her knowledge on how to live a balanced life while pursuing a spiritual path, Supreme Master Ching Hai continues to dedicate her time and effort to uplift and enhance the life of all beings. She has written and published 3 animal books: The Dogs in My Life, The Birds in My Life, and The Noble Wilds, to introduce mankind to the magical world of animals. Supreme Master Ching Hai's latest books include From Crisis to Peace, The Organic Vegan Way is the Answer, and The Love of Centuries. Motivated by her unconditional love and overflowing compassion for our planet and all of its inhabitants, Supreme Master Ching Hai continues to selflessly accept invitations to share her insights and wisdom on a kinder, nobler and more loving way of life at gatherings with our association members, symposiums, radio interviews or via video conferences and the like. On Friday, April 22nd, the Supreme Master Ching Hai International Association in Mongolia, with the support of several local vegan groups, celebrated the new Mongolian edition of Supreme Master Ching Hai's poetry collection, The Love of Centuries. Held at a Loving Hut vegan restaurant in Ulaanbaatar, the event was launched with lively cultural performances for guests who included Mongolian dignitaries, non-governmental organisations and media members. Present via video conference was the honoured guest and author Supreme Master Ching Hai, who had graciously accepted an invitation to share her thoughts about ways to rekindle the vital love for all beings and our planet. We now invite you to enjoy our program titled Supreme Master Ching Hai's book premiere, The Love of Centuries, Mongolian edition, held in Ulaanbaatar, Mongolia, on April 22nd, 2011. Сайн байцгаана уу? Хүрэлцэн ирсэн зочид төлөөлөгчдөө. Төгсгөгөөсөн их багш Чин хаан олон улсын нийгэмлэгийн Монгол дахь төв, веган залуучуудын байгууллага, веган хүүхдийн байгууллага, ногоон судлыг тайлагч Лавын хаат компаниас хамтран зохион байгуулж буй төгсгөгөөсөн их багш Чин хаан 90 зууны хайр, оюуны дахин давтагдшгүй гайхамшигт бүтээл Яруу найргийн шин номын нээлтийн баярт хүрэлцэн ирсэн та бүхэндээ гүн хүндэтгэлтэйгээр талархан мэдчилье. Төгсгөгөөсөн их багш Чин Хаа бол дэлхийн оюун санааны их удирдагч, нэрт хүмүүнлэг үйлсдэн, уран бүтээлч, гайхамшигт хүмүүн билээ. Өнөөдөр бол дэлхийн өдөр, Монголын мод тарих аян эхэлдэг гайхамшигт өдрүүд давтсан өдөр үлээ. Дэлхийн өдөр буюу дэлхийн байгаль хамгаалах өдрөөр байгаль хамгаалах чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг олон байгууллагууд хүн төрөлхтнийг их дэлхийгээ авран хайрлахад зориулагдсан олон нийтийг хамарсан үр дүнтэй ажлуудыг зохион байгуулдаг юм а. Тэр бүхэл загварын томоохон агентлагууд амьтны гаралтай хүслэг эдлүүдээс татгалзан ямар нэгэн амьтны гаралгүй зүйлүүдээр шинэлэг загваруудыг зохион бүтээх тал дээр анхаардаг юм а. Ингээд та бүхэндээ бүгдээрээ их дэлхийн өдөрт зориулан хамтдаа зохион байгуулж буй төгсгөгөөсөн их багш Чин хаан 90 зууны хайр гайхамшигт номын баяр нээснийг мэдгэтгэхэд таатай байна. Хүн төрөлхтний гэр болсон их дэлхий өнөөдөр ямар асуудалд орж тулгараад байгаа, өнөөдрийн дэлхийн дулаарлын байдал ямар хэмжээнд хүрсэн талаарх томилон бэлтгэсэн видео бичлэгт анхаарлаа хандуулно. The threat from climate change is serious, it is urgent, and it is growing. Probleme sind gewaltig. Jeden Tag sterben weltweit etwa 150 Tier- und Pflanzenarten aus. Rising sea levels threaten every coastline. As a nation made up of over 7,000 islands, rising seas due to global warming take on a whole new meaning. More powerful storms and floods threaten every continent. Disasters like Konaka is not that unusual now. So we have to
be prepared for the worst. More frequent droughts and crop failures. A few years ago, in Zimbabwe, we would be able to predict when the first rain will fall. But today, rains are not predictable. They fall anytime, and when they do, people are swept away. On shrinking islands, families are already being forced to flee their homes as climate refugees. Our islands are just 1 meter above sea level, and the impact of the greenhouse emissions are killing our people. Methane is also a big part of the issue. Livestock farming, particularly the industrial feedlot operations, and when you hear people say that industrial livestock farming is a big part of global warming, they're absolutely right. We know that short-lived carbon forcers like methane contribute significantly to the warming of our planet, and because they are short-lived, they also give us an opportunity to make rapid progress if we work to limit them. I've been seeing as a state senator the environmental costs of livestock production. It's a source of pollutants and toxic contamination, nitrogen runoff, as well as a major contributor to greenhouse gas emissions. It's much easier to think it's all the fault of, coal miners or a power station a long way away. We can all focus the blame somewhere else and just say, government's got to make that change over there, rather than think about, actually, we've got to make some change ourselves. We've got to reduce the amount of animal products we consume, and we can do it now. We don't have to wait for government to do anything. Regular citizens can do all kinds of things. Just make smart choices about the kinds of products that they buy. Fresh fruits and vegetables, organic food, and we believe that people are given an abundance of healthy choices, they will make the right choice. Because I know that environmentally it's the right thing to do. I know in terms of health it's the right thing to do, and ethically it's the right thing to do. By making this small change in our family's diets and adding more fresh fruits and vegetables, Barack, the girls, me, we all started to notice over a very short period of time that we felt much better and we had more energy. And really inducing all the people to go vegetarian, to be vets, go green, to save the planet. This is the moment now to limit and reverse the climate change we are inflicting on future generations. Not later, not at another conference, not in a later decade. Salvar el planeta es salvarnos, salvar nuestras vidas y de todos los seres vivientes. This is a new, fresh dynamics which we must seize. I sincerely hope that we can seize this momentum. I think if all the governments of all the countries will work together to promote the meatless style of living, it will definitely will save the planet. Be veg, go green, save our planet. Махны үйлдвэрлэл, мах хэрэглээ бол хэмжээний хүлэмжийг ялгаруулдаг. Дэлхийн хүний үйл ажиллагаатай холбоотой хүлэмжийг ялгаруулагч 5 энэ том их үүсвэрийн нэг нь бол мал аж ахуй. Цагаан хоолыг идэхийн ач холбогдол нь бол тэр мал аж ахуйг ихээр үржүүлэх, махыг хүнсэнд хэрэглэхийн эсрэг хүн болгоны хийж чадах, хүн болгонд тийм их зовлон зүдүүрийг дамжихгүйгээр хийж болох хамгийн хямд төсөр харах гэж ингэж үзэж байгаа. Халаан андуулсан эрхэм зочид та бүхэндээ баярлалаа. 90 зууны хайр шин яруу найргийн баяр яагаад дэлхийн өдрийн үйл ажиллагаатай холбоотой болсон талаар товчхон та бүхэндээ гайхамшигтай мэдээллийг дуулгах гэсэн юм а. Учир нь төгс гэгэрсэн их багшийнхаа хосгүй оюуны бүтээлүүдээс
орж ирж байдаг тэдгээр орлогууд нь дэлхийн хүн төрөлхтний сайн сайхны төлөө, дэлхийн байгаль хамгааллын төлөө цаг ямагт зориулагдж байдаг учраас энэхүү шинэ бүтээл гарсан нь их дэлхийн маань огшин тогтнолд нэгэн томоохон хувь нэмэр учраас энэ номын нээлтийн баяр нь өөрөө дэлхийн өдөртөө тохиож байгаад их том баяр юм аа. Ингээд та бүхэндээ өнөөдрийн энэ үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэнд дахин талархал илэрхийлье. Дэлхийн хүн төрөлхтөн их гэр өөрийн гэр болсон их дэлхийгээ авран хамгаалахын тулд өөрсдийн хийж чадах бүхий л зүйлээ хувь нэмрээ оруулах ёстой. Одоо та бүхний өмнө дэлхийн дулаарал, дэлхий дахинд болон Монгол оронд нөлөөлөх нь түүнээс гарах гарц сэдв тэлтгэлийг тавина уу хэмээн Монгол Улсын Удирдлагын Академийн докторийн сургалт хариуцсан зохион байгуулагч хадагтай Нямхүү таныг урьж байна. Сайн уу? Та бүхэндээ энэ оройн мэндийг хүргье. Ингээд миний бие дэлхийн дулаарлын талаар та бүхэнтэй санал бодлоо солилцох болсондоо баяртай байна. Бидэнд өгсөн байгалийн нөөц бол эрхэм үн цэнтэй бөгөөд хязгаартай билээ. Иймээс өнөөдөр хүн төрөлхтний өмнө тулгамдж буй хүнд асуудлын нэг бол дэлхийн дулаарл юм. Дэлхийн дулаарл байгальд яаж нөлөөлж байна гэхээр мөнх цас хайлах, цэвдэг хайлах, хөрс хурааших, намаг хатах, гол мөрөн ургацын горим алдагдах, гол горих нуур, цөөрөм ширгэх, газар хөдлөх, амьтны төрөл зүйл устгах гэх мэт байдлаар байгальд нөлөөлж байна. Инхээр дэлхийн дулаарлд нөлөөлж буй хүчин зүйлүүдийн нэг нь хүлэмжийн хий юм аа. Хүлэмжийн хий нь хүний буруутай үйл ажиллагааны улмаас үүсдэг бөгөөд энэ хий нь эрчим хүчний салбар, цахилгаан станцууд, хог хаягдал, цэвэрлэх байгууламж, мөнх цэвдгүүд, далаагаас мөн мал аж ахуй түүнчлэн мал үржүүлгээс дэгдэн гарч байдаг бөгөөд энэ нь агаарт их хэмжээгээр удаан хугацааны туршид хуримтлагдсанаар дэлхийн дулаарлд нөлөөлж байна. Шинжилсэн тооцоогоор дэлхийн дулаарлын 51% нь мал аж ахуйн салбараас үүсэж байна. Энэ нь хүний үйл ажиллагаанаас шалтгаалan метаны хийг ялгаруулагч гол их сурвалж болж байгаа. Үүний тулд бид махны хэрэглээгээ багасгах явдал нь хамгийн шилдэг шийдэл болох юм аа. Махны үйлдвэрлэлийг багасгах нь хүлэмжийн хийн ялгарлыг хамгийн хурдан замаар багасгаж, газар усны буруу хэрэглээ, бохирдол, ан амьтны үхэл болон байгаль орчныг өгүүлж баршгүй хор хохирлуудыг таслан зогсоох болно. Махан хүнсийг ургамал хүнстэй харьцуулахад 17 дахин их газар, 14 дахин их ус, 10 дахин их эрчим хүчийг зарцуулж байна. Дулааныг шингээгч Арктикийн мөсөн бүрхэн хайлж, устгах замдаа орж, далайн төвшин нэмэгдсэний улмаас хідэн арван арал усанд живж амьтан ургамалгүй болж байна. Хэрвээ Арктикийн мөсний талбай ирээдүйд улам бүр багасах тохиолдолд Монголын нутаг дээр экологийн гүнзгий хямрал нүүрлэх болно гэсэн болгоомжлол төрүүлж байна. Энэ нь мөсний зуны талбай одоогийнхоос 50% болоход Монголын жилийн дундаж температур нэмэх 7 градусаар нэмэгдэх болно гэсэн тооцоо гарсан байна. Модыг хит тогтлох, мал бэлчээх зэрэг хүний буруутай үйл ажиллагаанаас үүссэн хор хохирлууд нь цөлжилтийн гол шалтгаан болж байгаа бөгөөд цөлжилт нь 100 гаруй улс орны 1.2 тэрбум ард иргэдийн аж амьдралыг эрсдүүл оруулаад байна гэдгийг Нэгдсэн үндэсний байгууллагын судалгаагаар харуулж байна. Монгол орны уур амьсгалын өөрчлөлтийн талаар хийсэн сүүлийн үеийн судалгаанаас үзвэл дэлхийн дулаарлал Монгол орны экосистемд яаж нөлөөлж байна вэ гэвэл үүнд хур бороо багасах, агаарын температур нэмэгдэх, хур борооны хэлбэр өөрчлөгдөх, олон хоног хит халуун болох, хавар намар уртсан хит хуурай болох, ойн төмөр олноор гарах, хүн малын гоц халдвар төвчин нэмэгдэх гэх мэт байгалийн үзэгдлүүдээр нөлөөлж байна. Дэлхийн дулаарлал Монгол орны экосистемд эрчимтэй нөлөөлж эхэлсэн сүүлийн 20-д жилд ургамлын бүрхүүл ихэд ядуурч олон гол горих нуур цөөрөм ширгэж байна. Манай оронд дэлхийн цаг уурын өөрчлөлт бусад орноос илүү тод мэдрэгдэж байгаа судалгааны баримт нотолж байна. Монголчуудад энэ учирж буй байгалийн гамшиг хүндрэл бэрхшээлийг давж гарахад бэлэн байна уу гэдэг асуудал нь нэг хурцаар тавигдаж байгаа билээ. Уур амьсгалын хувиралт өөрчлөлт болон хүний хүчин зүйлсийн нөлөөгөөр сүүлийн 40 жилийн дотор Монгол орны усны нөөц, биологийн төрөл зүйлүүд хомсдох зэргээр илэрч цаашид эрчимтэй явагдах хандлагатай болж экологийн аюултай байдал бүрдэж байгааг судалгаанаас харж болно. Манай орны хөдөө аж ахуйн газрын 97.5%-ийг эзлэх бэлчээрт нийт
30,398.4 мянган толгой мал бичээрлэж байгаа бөгөөд нийт бэлчээрийн 80 орчим хувь нь ямар нэгэн хэмжээгээр талхалталт өртөгдөн өртсөн тооцоо гарсан байна. Тухайлбал Монголын нийт малын тал хувь нь ямаа бөгөөд 2008 оны судалгаагаар 18 сая толгойд хүрсэн гэсэн тооцоо гарчээ. Энэ тоолав баярламар тоо биш бололтой. Хин хөнгөө үүнийг эргэцүүлж бодвол зохилтой болжээ. Монгол орны хувьд тал хээрийн бүс 2070 он гэхэд сүлжиж нутгийн гүн рүү өмнөөс хойш 300-аас 400 орчим километр төрх нь тодорхой болсон байна. Говь цөлийн болон цөлөрхөг хээр нутгаар элсжилт, элсний нүүлт хөдөлгөөн эрчимжиж байгаа үзүүлэлт гаржээ. Манай оронд нийт элссэн газрын талбай 3800 ам км дөрвөлжин ба энэ нийт элсний 8.7%-ийг эзлэх бөгөөд түүний дотор говийн хэсэгт 88%, хангаан нутгаар 12% нь элсчихжээ гэсэн судалгаа гарсан байна. Монгол улсын 2003 онд явуулсан улсын тооллогоор улсын хэмжээнд нийт 683 гол 1484 булаг шанд 760 нуур цөөрөм ширгсэн гэсэн дүн гарсан байна. Тухайлбал 1996 оноос эхлэн говийн нууруудын томоохон тооцогдох таацын цагаан, адгийн цагаан, улаан нуур, орог нуур гэсэн нуурууд ширгсэн байна. Цэвдэг мөнх цас, мөсөн гол багаснаар хангаан нуруунаас их авсан олон гол горих нуур цөөрөм үндсэн тижээлээ алдаж бүрмөсөн хатаж ширгэж байна. Цэвдэг багасч хурд унтсны горим өөрчлөгдснөөр ойн төмрийн хэмжээ өсч, ойн нөөц зэрс багасч түүний нүхэн сэргээгдэх чадвар алдагдсан. Ирээдүйд Төв, Аранга аймаг зэрэг одоогийн Монголын ойд хээрийн бүсийн өмнөд хагас ойгүй болох магадлалтай. Зарим нутгийн нууг намаг хатаж алга болж байна. Иймээс юуны түрүүнд метаны хийн ялгарлыг багасгах зорилгоор ургамал суурилсан хүнсийг хэрэглэх нь бидний эрүүл ашигуд амьдрах хамгийн чухал алхам бөгөөд энэ байгаль дэлхийгээ жинхэнэ ёсоор нь хайрлан хамгаалж хойч үе болох үр хүүхдүүдэд өвлүүлэн үлдээх баялаг билээ. Иймд энэ байгальд ээлтэй үйл ажиллагааг дэмжин та бүхэн бидэнтэй санал нэг байна гэдэгт бид итгэлтэй байна. Ингээд дэлхийн дулаалыг зогсоох хамгийн зөв арга бол дулааныг үүсгэгч хүлэмжийн ялгарлтыг зогсоох явдал юма гэдгийг дэлхийн олон эрдэмтэд судлаачид судалгаа хийсний үндсэн дээр нотолж байгаа билээ. Тийм учраас бид хамгийн түрүүнд гариг дэлхийгээ буцаан сэрүүцүүлж их дэлхийдээ эзний ёсоор хандан нөхөн сэргээснээр бид амгалан дэлхий дээр аз жаргалтай амьдрах болно. Иймээс өнөөдрийн таны 1-5 хоолноос бүхэл бүтэн гариг ертөнцийн байдал шалтгааллах цаг эдүгээ иржээ гэдгийг ойлгох хэрэгтэй. Бид ердөө 250 гамбургер үйлдвэрлэхийн төлөө секунд бүрт 1 хөл бөмбөгийн талбай хэмжээний ширэнгэн ойг нүцгэлж байдаг бөгөөд нэг зүсэн мөхрийн махан гамбургер үйлдвэрлэхэд 55 хавтгай 400 м ширэнгэн ойг устгаж байдаг юм байна. Иймээс бид хоолндоо өөрчлөлт хийн ургамлан хоолтон болсноор дэлхийн дулаалыг 80%-ийг зогсооно. Ингэснээр хүнс тариалахад 4.5 дахин бага газар ашиглана. Мөн цэвэр усны 70%, Амазоны ойн 70%-ийг мал амьтны талхалтаас тус хамгаалж 3.4 тэрбум га газрыг чөлөөлөх юм а. Махны үйлдвэрлэлд зарцуулдаг түлшний 3.1%-ийг зарцуулах болно. Хүн төрлөختөн их дэлхийгээ аврах үйлс өөрийн хувь нэмрээ оруулж урамлан хоолтон болж чадваас биднийг амар амгалан тайван баяр хөөртэй амьдрал угтах юм. Иймд урамлан хоол нь өөрөө өгөөмөр хүнс учраас танд баяр хөөртэй энергийг өгч та ирч хүчтэй байх болно. Улмаар аз жаргалыг өөртөө татаж мөн бусдад түгээх болно. Ингээд таны сэтгэл жаргалтай байхад бусад бүх зүйлс дээрдэн. Та илүү сайн сэтгэн, та илүү сайн үйлийг бүтээж, илүү хайрлан нэгүүлсэх болно. Таны амьдрал ингэснээр улам дээрдэж бүх зүйл өөдөлт дэвшин. Бид дэлхийгээ амь насаа үр хүүхдүүдээ бас амьтдыг ч гэсэн аврах болно. Энэ дэлхий дээр хинч юугаарч гачигдахгүй, өсөхгүй дэлхийн дайн, өвчин, байгалийн гамшиг дэлхийн дулаарл гэж байхгүй болох юм а. Харин хүн бүр үүнийг өнөөдөр ухаарч сэрэх ёстой юм а. Иймгээд та бүхнийг урамлан хоолтон болж их дэлхийгээ аврах энэрэнгүй үйлсэд урайлан дуудаж байна. Та бидний оролцоо маш чухал байх болно. Анхаарал хандуулсанд баярлалаа. За баярлалаа.
Онцгой бөгөөд гайхамшигтай илтгэлийг тавьсан Монгол Улсын Удирдлагын Академийн докторийн сургалт хариуцсан зохион байгуулагч Хатагтай Нэмхүү танд маш их баярлалаа. Таны цаашдын ажил үйлсэд өндөр амжилтыг хүсье өрөөё. Одоо та бүхнийхээ өмнө дэлхийн дулаарал, дэлхийд дахинд болон Монгол оронд нөлөөлөх нь түүнээс гарах гарц сэдвт илтгэлийг сонссон сэтгэлдээ хуваалцсан уу хэмээн хүрлцэн ирсэн хүндэт зочдынхоо төлөөлөгчдийг урих гэж байна. Ингээд та бүхний өмнө Монгол Улсын их сургуулийн багш, химийн ухааны доктор, дэд профессор Хатагтай Даваажуур таныг хүндэтгэлтэйгээр урин залж байна. Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт Хатагтай ноёдоо, хүндэт зочдоо. Та бүхэнд энэ орой мэндийг дэвшүүлье. За миний бие дэлхийн дулаар Монгол оронд нөлөөлөх нь түүнээс гарах гарц сэдвт илтгэлийг сонсож өөрийн санал сэтгэлдлийг та бүхэнтэй хуваалцах болсондоо их баяртай байна. За сүүлийн жил гаруй хугацаанд Монгол орн дэлхийн дулаарлын нөлөөлөл түүнээс хэрхэн гарах вэ? Хүн төрлөختөн одоо ямар замаар замнах вэ? Хоол хүнсээ яаж зохицуулах вэ? Энэ олон тулгамдсан асуудлуудыг Монгол орны ард иргэд дэлхийн нийтийн хүн төрлөختний нэгэн адил олон сонирхолтой мэдээллүүдийг авч байсан. Түүний дотроос Ловн хаат рестораны үйл ажиллагаа надад туйлын сонирхолтой, туйлын үр ашигтай, туйлын эрчимтэй болох нь одоо харагдсан. Бид өнөөдөр бидний амьдрах их гэр болсон, их гэр орон маань болсон дэлхийн байгалийн тэнцвэр алдагдах цаг уурын дулаар бидний амин чухал асуудлын нэг болсон гэдэг нь тодорхой. Энэ бүхэнд дэлхийн нийтээр хүн төрлөختөн, хүн бүр болгон онцгой анхаарч өөрийн сэтгэл зүрхийг зориулж байгаад иргэний хувьд би маш их баяртай байдаг. Одоо нэг жил гаруй өмнө дэлхийн дулаарлын тулгамдсан асуудал тулгамдсан асуудлууд сэдвт олон улсын хурал болж байсан. Тэр хуралд би бас төлөөлөгчөөр оролцож тэндээс тодорхой мэдээллийг анх удаага ингэж одоо авч байсан. Энэ жил гаруй хугацаанд Монгол оронд цагаан хоол одоо эрчимтэй дэлгэрч монголчууд оюуны хайрлан энэрх сэтгэлтэй өв уламжлаа сэргээж амьтныг хайрлах, зэрэгэлдээ хүн төрлөختнөө хайрлах, өөрийн үүрэг ороод ухамсарыг одоо үүргийг биелүүлэх энэ чиглэл сэтгэл тавьж ажиллаж байгаа нь одоо тодорхой жишээ баримтаар надад харагдаж байсан. Жишээлбэл анхны хурал болоход Монгол орн цагаан хоолны ресторан, цагаан хоолтон хүмүүс орох одоо хоолны меню ховорхон байлаа жил гаруй өмнө. Өнөөдөр зөвхөн Улаанбаатар хот гэхэд 10 гаруй ловн хаат ресторан ажиллаж байна. Энгийн зоогийн газрууд, ресторанууд өөрийнхөө хоолны цэцэд цагаан хоолыг оруулж байна. Хүүхдийн цагаан хоолны үйлчилгээ, за мөн албан байгууллага, айл өрхүүдэд цагаан хоолыг одоо хүргэлтээр түгээж байна. Энэ сайхан үйлсийг монголчууд бид нар бас хийж богино хугацаанд эрчимтэй хийж чадаж байгаа нь намайг бас их баярлуулж байгаамаа. За энэ бүхэн бол Ловн хаат ресторанд ажиллаж байгаа, мөн тэрнийг удирдах байгаа. За мөн бусад одоо ард иргэдийн маань чин сэтгэлийн үйл ажиллагааны үр дүн гэж би бахархалтайгаар дүгнэн хэлж байна. Энэ ололт амжилт байгаа ч гэсэн энэний цаана бид нар энэ тайвшрахгүйгээр цаашдаа монголчууд дэлхийн улс орны өмнө ямар үүрэг гүйцэтгэх вэ? За бид Монгол хүн, Монгол орн гэсэн утгаараа дэлхийн дулаарлалт юуг одоо гол болгох вэ гэдэг дээр иргэн болгон өөрийн идэж байгаа хоолтойгоо харьцуулж, өөрийн үр хүүхдээ бодож, өөрийн ирээдүйд Монгол орныг ямар хэмжээтэй хойштой үлдээх вэ гэдгийг сэтгэн бодох цаг нэгэн тулгарсан байгааг бид бүхэн мэдэж байгаа. Энэнийг айл өрх бүрээс, иргэн бүрээс л одоо эхлэх шаардлагатай эхэлж байгаа гэж би бас найдаж байна. За ингээд цааш нь бид одоогийн миний ажигласнаар одоогийн энэ ололт амжилтандаа тулгуурлаж Улаанбаатар хот болон Төв суурин газрын ард иргэд маань үндсэндээ цагаан хоол гэдгийг бүгдийг нь ойлголоо, хэрэгжилж, заншиж, хөвшиж байна. Цааш нь одоо
өөрийн сэтгэлд одоо буусан ганц хоёр зүйлээ та бүхэндээ дамжуулан хэлье. Мэдээлэл хомос хөдөө орон нутгийн ард иргэдэд цагаан хоол, ургамлан хоолын ашиг тусын талаар мэдээ сурталчилгааг эрчимжүүлэх шаардлагатай байна. Хоёрдугаар бидний хойч үе болсон өр хүүхдүүд маань цэцэрлэгийн насандаа, ерөнхий боловсролын сургуулийн насандаа оюутан залуучууд цаашдаа гэр орноо аваад явах энэ нөхцөл байдалд бүрэн бэлтгэгдэх шаардлагатай улмаас бид сургалтын төлөвлөгөө болон хичээлийн хөтөлбөрүүдэд хүн байгалийн холбоо, хүний одоо байгальтай хэрхэн хүн холбоотой байгаа вэ гэдэг талыг энэ хичээлийг түлхүү оруулах, энийг ойлгуулан хүүхдийн сэтгэл зүйд нь суулгах ийм чадварлаг багш нарыг бэлтгэх нь илүү чухал байна. Ингээд Монгол хүмбэр, Монгол айл өрөх бүхэн өөрсдийн үүргээ ухамсарлан өөрийн төрлөх гэр болсон их дэлхийгээ хамгаалахад хүмбэр өөрийн хувь нэмрээ оруулж ургамлан хоолтон болж байгаль дэлхийгээ хамгаалан их дэлхийгээ аварцгаая. Анхаарал тавьсанд баярлалаа. За гайхамшигтай уриалгыг бидэнд төвшүүлсэн хатагтай даваажив танд маш их баярлалаа. Одоо та бүхнийхээ өмнө Монголын хүүхдийн зохиолчдын үндэсний төвийн тэргүүн ноён Оос Сундуу таныг хүндэтгэлтэйгээр урьж байна. Монгол их орон монголчууд үед хүндрэлтний нэгэн хэсэг. Тэр утгаар өнөөдөр энэ их дэлхийхэн ээжийнхэн гэр орныхон төлөө бидэнд хоромжуулж суугаа нь бол илэрхий. Тэгэд энэхүү сайхан үйл хэрэгт, үйл явдалд уран бүтээлчийнхээ хувьд тэр тусмаа хүүхдийн зохиолчийнхээ хувьд оролцож байгаа их баяртай байна. Юуны өмнө өнөөдөр бид өмнөх одоо тавьсан суурь илтгэлийг бол өчигдөр уншиж үзсэн. Тэр илтгэлийг уншиж үзээд ер нь бол бас энэхүү гариг дэлхийг аврах ямар гарц байж болох вэ гэж бас тэр талаас нь ингэж бодсон байгаа. Тэгэл одоо бодсон тэр зүйлээ сэтгэлдээ та бүхэнтэй хуваалцъя гэж одоо энд ирсэн юм аа. За их дэлхийн одоо дулаал бол хүлэмжийн хийнээс болжоо гэж сэтгүүл, хэвлэл мэдээллийн бүхэл хэрэгслэр ярьдаг. Чухамдаа хүлэмжийн хийг бол өөрөө хүний үйл ажиллагаа буй болгосон. Тэгэхээр хүний үйл ажиллагаа гэдэг маань чухамдаа ямар нэгэн зорилго чиглэлгүйгээр хийгддэггүй. Түүний зүрх сэтгэл нь нөгөө талдаа бол ухаан нь тэр үйл ажиллагааг удирдах хийдэг. Тэгэхээр энэхүү их дэлхийг аврах, их дэлхийг одоо урт удаа наслуулах нь бол чухамдаа бол хүний зүрх сэтгэлээс хамаарах зүйл гэж бид нар ингэж ойлгож байгаа. Тэгэхээр хүний зүрх сэтгэл гэдгийг монголчууд сэтгэл буюу бэлэг, ухаан буюу арга гэж эртээр үесээ бол энэхүү арга билгийн үүднээс одоо ярьж ирсэн. Байгаль дэлхийг хамгаалахыг бол чухамдаа дахин одоо шүтэн бишрэх, нөгөө талдаа бол цэвэрлэх гэсэн энэ хоёр ёсоор бол хамгаалж ирсэн байдаг. Тэгэхээр цэвэрлэх ёс тухайлбал одоо усанд цагаан болоод улаан эдэг хийж тусааж болохгүй гэдэг бол энэ бол цэвэрлэх нэгэн ёс. Тухайн уул усыг хамгаалахдаа бол энэ одоо онгон догшин газар удмод, удгаммод гэх зэргээр шүтэх аргаар бол бас байгаль дэлхийг хамгаалж ирсэн. Энэ бүхэн маань бол эргээд өнөөдөр монголчууд энэ сургалтаа, энэ ухаанаа дандаа хүүхдийн чиглүүлж, хүүхдийн зориулж одоо ингэж сургаж ирсэн байх юм аа. Тэгэхээр хүүхдийн уран бүтээлчид бид өнөөдөр төрөөс болоод төрийн бас байгууллагуудтай хамтран янз бүрийн одоо хүүхд зориулсан уран бүтээлийн уралдаануудыг зохиодог, түүнийг бүтээлүүдийг бол туурдаг байгаа. Энэхүү уран бүтээлийг
байгаль хамгаалах чиглэлээр зохион байгуулж хийж байгаа нь бол бид нэр өнөөдөр Монголын уран бүтээлчид хүүхдийн зохиолчдол бол их дэлхийгээ энэрэн хайрлах, урт удаан наслуулах үйл хэрэгт зохих хувь нэмрээ оруулж байгаа гэж ингэж боддоом аа. Тэгээд альва дорн дохны гүн ухаанд бол арга үлгийн тухай инхүү өгүүлсэн байдаг. Сүүлийн 20 жилд бол бидний бодож байгаа бид одоо монголчууд ер нь бол хүн төрөлхтөн магадгүй бид одоо их ашиг хонжооны араас нилээд их явсан уул уурхай тийм ээ алт одоо бусад ашигтай гэсэн зүйлүүдийг бүгдийг одоо олзруулахад бол чиглэгдсэн ба. Одоо өнөөдөр эргээд бол бид нэр үүнийг бас ухаарч ямар нэгэн байдлаар улаан шугамн дээр ирж бид болж гэнэ болохгүй нэ гэдгээ бол ямар нэгэн байдлаар эргэцүүлж эхэллээ. Энэ эргэцүүлж эхэлж байгаагийн нэгэн сайхан үр дүн бол өнөөдөр энэ үйл ажиллагааг зохион байгуулж байгаа Монгол хүн бол өдөр ургамал хоолтон болох ийм одоо эхлэлийг тавиад улам өргөжүүлж байгаа явдал гэж бодож байна. Тэгээд дээрээс монголчууд бол цагаан хоолтон гэж ярьдаг байсан. Цагаан гэдэг утгаараа бол цагаан сэтгэл, цагаан үйл хэрэг гэдэг утгаар нэрлэж исэн байх юм. Ингээд цагаан хоолтон гэдэг бол өнөөчлөн бодвоос зөв хоолтон гэдэг үг байжээ. Тэгэхээр эртдүүгийн одоо бичиг сударт үзэхэд бол монголчууд ургамлын одоо үрийг янз бүрийн байдлаар босруулан иддэг. Энэ тухайд дутууга үр идэх чимэн гайхалтай нэгэн сайхан эсээг бичсэн байдаг. Тэгэхээр монголчууд ч гэсэн хүндрэлтний нэгэн адил ургамал хоолтон байсан цаашдаа ч гэсэн байх болно гэж ингэж боддог. Тэгээд та бүхэнтэй сэтгэлээ хуваалцж байгаа энэ мөчтөө бид нар зөв хооллоос бид нар зөв сэтгэлтэй байх болно. Зөв сэтгэл энэ дэлхийг аврах болно. Тэгэхээр хүн төрөлхтөнтэй бид нар хоолоороо зүрх сэтгэлээрээ нэгдэцгээе гэж би эндээс одоо хэлмээр байна. Та бүхэнд амжилт хүсье. Үнэхээр гайхамшигтай тэгэлгүй яах вэ? Монголчууд бол хооллох зүйн хувьд гайхамшигтай өв соёлтой ард түмэн бид үндэснийхээ төв соёлоор бахархахгүй байхын аргагүй дэлхийд дахинд монголчууд аливаа бүхий л зүйлээрээ бахархуулж ирсэн ийм ард түмэн. Тэгэл хүүхдийн зохиолчд гэдэг бол хүүхдүүдэд хамгийн ойрхон байдаг. Хүүхдүүдийн дотоодын нинжин сэтгэлийг хөдөлгөж тэдний нүдээр харагдаж байгаа зүйлийг нь илэрхийлж байдаг хүмүүс учраас бидний ирээдүйн хойчийн сэтгэл зүрхэнд хүрч байгаа эдгээр хүмүүс ийм үзэл бодолтой байхад их дэлхийн маань яриангүй аврагдах байхаа гэж бодогдож байна. Ингээд сундуу танд маш их баярлалаа. Таны уран бүтээлд өндрөөс өндөр амжилтыг хүсье өрөөё. Харин одоо та бүхнийхээ өмнө дэлхийн дулаарал дэлхийд дахинд болон Монгол оронд нөлөөлөх нь түүнээс гарах гарц сэдв тэлтгэлийн талаар сэтгэлээ хуваалцсан уу хэмээн Монгол Улсын их сургуулийн антрополог нийгэм соёлын тэнхимийн эрхлэгч Кембрижийн их сургуулийн доктор, профессор Ноён Бумачир таныг урин залж байна. Та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгая. Өнөөдөр энэ сайхан өдөр энэ олон оюунлаг гэгээлэг хүмүүсийн дунд байгаадаа би маш их баяртай байна. Миний өөрийн үндсэн мэргэжил хүн судлал юм байгаа. Тэгээд би тэр талаас өөрийн мэргэжлийн зүгээс энэ сэдвтэй холбоотой байж болох хэдэн санааг та бүхэнтэйгээ хуваалцъя гэж бодсон юм аа. Дэлхийн дулаарал гэдгийг хүний өнцгөөс аваад харах юм бол бид бүхэн энэ ертөнцөө энэ гариг дэлхийгээ идэж ууж дуусгаж байгаа юм шиг л байна л да. Хүн гэдэг амьтан хэдий сайн сайхан амьтан боловч өнөөдөр тэр шин чанар нь тодорхой хэмжээгээр бас алдагдаад байгаа юм шиг. Яагаад алдагдаж байгаа вэ гэхээр хүн гэдэг амьтан жаахан сөрөг өнцгөөс харах юм бол хомхой хавдаг хавцсан ойрцсон бүхнээ идэж уугаад байна штеп. Энэ бол зөвхөн өнөөдөр энэ давцсан дээр энэ эндэр дээр өнөөдөр яригдж байгаа хэрэг биш. Хүн төрөлхтний үе үеийн гүн ухаан болсон шашны философууд
шинжлэх ухааны философи байдаг юм уу? Маш олон талбарт яригдж байгаа зүйл. Хүн судлалт ч энийг ярьж байдаг. Өөрөөр хэлэх юм бол бид өнөөдөр энэ байдлаа ухамсартайгаар ойлгож, хүлээж авч тэрнийхээ эсрэг тэмцэх нэг тийм цаг ирчихсэн юм шиг байна. Бид ч одоо эдхийн төлөө амьдраад байгаа мó? Амьдрахын төлөө идээд байгаа мó? Энэ нэг түрүүн бас хэлсэн таны тавган дээрх зоог бидний ирээдүйн үр хүүхдийн одоо бүхэл зүйлсийн үндсэн одоо түлхүүр нь болчиход байна шүү дээ. Би хувьдаа өөрийнхөө хүүхдийн ирээдүйг идчихмээргүй байна. Та ч гэсэн өөрийнхөө хүүхдийн ирээдүйг идэх хүсэхгүй байгаа. Нөгөө талаасаа бидний ярих гэдэг сэдв бол бид чинь богинохон хугацаанд магадгүй ирээдүйн 100 жилийн дотор энэ бүхнийг идээд уугаад дуусгачих нь шүү дээ. Би өнөөдөр зарим талаар одоо хувийнхээ үүднээс ч юм уу хүүхэд төрүүлэхээс айгаад байдаг болчиход байна л да. Би хүүхэд төрүүлчих тэр хүүхэд чи хэдэн жилийн дараа яах юм бэ? Юугаа идэж амьдрах юм? За миний хүүхэд биш юм ахэд миний хүүхдийн хүүхэд юу идэж амьдрах гэж байгаа юм? Юугаар гар нүрээ угаах юм? Юугаар цай чамж уух юм? Би энэ талаар саяхан бол тэгэж ухамсартайгаар гүн гүнзгий авч үзэж бодож ирсэнгүй л дээ. Тэгээд сүүлийн үед судалгааны зарчмаарч энэ одоо төгс гэрсэн их багш чинь хаан янз бүрийн ном мөн шинжлэх ухааны олон баримт мэдээллүүдээс үзээд байхад энэ үнэхээр тулгамдсан юм байна. Зүгээр энэ эндэр дээрээс нэг хүн үг ярих хэмжээний тэр хэмжээнээс аль хэдийн хэтэрчихсэн юм байна. Энийг чинь одоо зөвхөн бид нар биш, Нобелийн шагнал авсан дэлхийн цуултай олон шинжлэх ухааны олон эрдэмтэд агуу хүмүүс ярьчихсан юм байна, хэлчихсэн юм байна. Би юунд харамссан бэ гэхээр би яагаад өдий болт энийг ойлгоогүй явсан юм бэ гэж харамссан. Бид өөрсдийнхөө үр хүүхдүүдийн төлөө, ирээдүйн төлөө хүн төрлөختөн гэдэг энэ агуу төрлөختнийг 100 жил илүү удаан оршин тогтноосоо гэдгийн төлөө өнөөдөр жоохон өөрөөсөндөө бодолтой байх хэрэгтэй юм шүү гэж би боддог юм аа. Би яг та бүхний адил Монгол хүн л дээ. Би махадж өссөн. Гэхдээ би нэг юм хэлмээр байна. Би махан дуртайгаас өлөө би одоо мал тайртай. Энэ бас Монгол ухаан мөн. Би өнөөдөр юу сурсан бэ гэхээр миний бодлоор бол махыг хайрлахаас илүү малаа хайрлаж сурсан баха. Бид зөвхөн малаа хайрлаж байгаа хэрэг биш юм аа. Үнэн дээр бид өөрсдөө хайрлаж байгаа хэрэг. Үр хүүхдээ хайрлаж байгаа хэрэг. Их дэлхийгээ хайрлаж байгаа хэрэг. Нэг хүн боловч энийг ухаарад өнөөдөр тавган дээр хоолоо, зоогоо дахин нэг ухамсартайгаар олж хараад өөрчлөх юм бол тэр миний гавья, та бүхний гавья. Би юу ч хийж чадахгүй гэж магадгүй. Гэхдээ би зөвхөн өнөөдөр идэх хоолоо өөрчилж л би энэ гавьяага тусгамаар нь ядаж хамгийн багадаа. Хамгийн багадаа шүү дээ. Магадгүй бид нэр хичнээн цаг зав гаргаад хичнээн одоо шүлэг ном бичээд энэ агуу хүн шиг бүх бие сэтгэл зүрх сэтгэлээрээ хорон мөч бүхнээрээ энэний төлөө амьсгалдаггүй юм аа гэхэд би энэний төлөө одоо юу гэдгийг тэмцмээр байна. Дотроо би энэний төлөө тэмцэж байгаадаа баяртай байна гэж хэлээд малаа хайрлаад, өөрийгөө хайрлаад, их гаргийнхаа ирээдүйнхээ үр хүүхдийнхаа бүхний ирээдүйн төлөө энэ бүхнийг хийж чадах болов уу гэж бодож байна. Бид нэр чаднаа угаасаа. Бид нар чинь ухамсарт хүн шүү дээ. Бид нар чинь ухаан төрлөختөн. Үеийн туршид бид нэр оюун ухаанаараа манлайлж байсан, гайхуулж байсан. Биднэрт энийг ойлгож ухаарах тийм ухаан бүгдэнд нь бий. Энэ ухаан бүх хүнд бий. Төгс гэгэрсэн их багшийн хаач хэлсэн байдаг, анхаарал тавьсан байлаа. За, ноён бум ачир тань маш их баярлалаа. Ийм сэтгэлгээтэй олон сайхан гэгээлэг удирдагчид олон шилдэг иргэд байгаа тохиолдолд бидний ирээдүйн гэрэлт тэр бамбар өөдөө бадамлан асах болно. Одоо та бүхнийхөө өмнө бас нэгэн хүндтэй зочныг урих гэж байна. Энэ хүн бол бидэнтэй учирсан цагаасаа эхлэн бидний хийж байгаа энэ хэтэрхийн дулаарлыг зогсооход монголчуудыг хувь нэмрээ оруулах, Монголын залуучуудыг гэгээлэг үйлдвэрлэхэд
Тууштай дэмжиж байсан ийм гайхамшигтай эмэгтэй байгаа. Энэ эмэгтэй бол Монголын үндэсний олон нийтийн радиогийн хүүхэд залуучуудын нэвтрүүлгийн албаны дарга хатагтай Ж Ариун гэрэл юм аа. Бүгдээрээ сайн байцгаана уу? Тэгээд зөндөө олон хүмүүс их гоё сэтгэл хэлээд тэгээд миний хэлэх үг дэндүү ингийн санагдаж магадгүй. Ямар ч гэсэндээ би ийм амьдралынхаа ажил гэр гэсэн нэг чиг шугамыг нэг өдөр ингэж өөрчилж их гоё орчинд байгаад тэгээд хүмүүстэй нэгдэж байгаад их гоё баяртай. Тэгээд надад энэ Чинхай өгшийн энэ зураг маш их таалагдсан. Та нар бүгдээрээ харж байгаа. Энэ номынхын зураг. Хүн болго үнийг хүсдэг гэж би бодож байна. Энд бүр 1000% итгэлтэй байна л да. Ягаад тэгэхээр бүгдээрээ ийм сэтгэл хангалуун, их гоё аз жаргалтай, ийм гоё сэтгэл одоо юу гэх өөдрөг ийм гоё. Ягаад ч юм ерөөсөө шууд баяр хөөр мэдрэгдэж байгаа үз энэ зурагнаас. Тэгэд би өөрөө радио сэтгүүлчээр ажиллаад 11-2 жил болсон. Тэгээ энэ хоорондоо залуучуудтай уулзаад ярахаар бүгдээрээ их гоё тийм сэтгэлд нь гал байдаг. Сайхан амьдрах юмсан. Нэрээ энэ амьдралыг их гоё зохицлоох юмсан. Би чадна гэсэн итгэл байдаг. Яагаад тэр нэг л хол санагдаад нэг л өөр замаар яваад жишээлбэл яагаад веган хоолтон болохгүй, яагаад энэ бидэнтэй л адилхан амьтдыг хайрлахгүй, яагаад зарим нэг нь өлсөж, зарим нэг нь байгалийн гамшигт өртөж, үхэж, үрэгдэж цаг бусаар энэ дэлхийг орхино вэ? Энэ бүгдийн учир шалтгааныг одоо хүртэл би боддгийн. Яг юу юм бол хариулт нь гээл та нар ч гэсэн энэ тухай бодож байгаа хаа гэдэгт эргэлзэхгүй байна л да. Тэгээд сая дэлхийн дулаарлын тухай бид нар зөндөө их ярьдаг, сонсдог. Сая ч гэсэн тэр зөндөө олон кинонуудыг үзлээ. Хүмүүсийн сэтгэлийг сонслоо. Бид ойлгодоггүй биш ойлгодог. Энэ тухай л бүгдээрээ хамтдаа байж тэмцье. Яг надтай адилхан үг ярих, надтай адилхан сэтгэж байгаа, надтай адилхан асуултын хариуг хайж байгаа залуучууд зөндөө байгаа. Тэгээд тэд нартэйгээ бүгдээрээ л нэгдээ, ярилцъя, бүгдээрээ ярилцгаар буруугүй гэдэг. Ярьж яана гэдэг чинь бас их том ажил гэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр санаа зовоод ярьж яана гэдэг чинь их том ажил юм чинь. Тэгээл хамтдаа байцгаая, дэмжиж ажиллацгаая. Нэг нэгээ их гоё дэмжиж. Яг юм Чинхай өгш шиг яавал юм гоё байдалтай ийм дүр зурагтайгаар харах вэ гэдгийг л бүх хүмүүстэй уриалж хэлбэр энэ да. Ингээ бүгдээрэнд нь баярлалаа. За хатагтай Ариун гэрэл танд маш их баярлалаа. Таны уран бүтээлд амжилт хүсье. Эдгээр цочдын ярьж сэтгэж байгаа эдгээр зүйл нь алхам тутамдаа биелээ олж их дэлхийн маань гайхамшигтайгаар олон зуун жил оршин тогтносоо гэж бид дахин өрөмөр санагдж байна. Тэгэхээр өнөөдрийн дэлхийн өдөрт зориулсан зохион байгуулж буй энэ үйл ажиллагааг төгс гэгэрсэн их багчийнхан олон улсын нийгэмлэг веган залуучуудын байгууллага, веган хүүхдийн байгууллага, ногоон судлыг тайлагч Лавын хат компани хамтран зохион байгуулж байгаа үлээ. Тэгэхээр та бүхэндээ энд хүрэлцэн ирсэнд баярлалаа гэж дахин талархмаар байна. Энд хүрэлцэн ирсэн явдалтай нь дэлхийн дулаарлыг зогсооход оруулж байгаа хамгийн том хувь нэмэр юм шүү гэж хэлмээр байна. Ингээд өнөөдрийн энэ үйл ажиллагаа маань хоёр хэсэгтэйгээр зохион байгуулагдж байгаа. Нэгдүгээр хэсэг нь дэлхийн дулаарлыг зогсооход хувь хүн албан байгууллагуудын оролцоо нэртэйгээр дэлхийн өдөрт зориулагдсан өнөөдрийн байгаль орчинд тулгамдаад байгаа асуудлуудын талаар хамтдаа ярилцаж гарах гарцыг нь хамтдаа олж харахаар ийм үйл ажиллагаа явагдаж исэн юм аа. Хоёрдугаар хэсэг маань бол дэлхийн нэрт хүмүүнлэг үүсдэн оюун санааны их удирдагч хүн төрөлхтнийг гэгээлэг зам мөрт удирдан залан чиглүүлэх бидний хайртай хөтөж их багш төгс гэгэрсэн их багш Чинхай Яруу найргийн цоо шин ном 90 хайр номны нээлтийн баярын үйл ажиллагаа байсан юм аа. Ингээд та бүхэндээ төгс гэгэрсэн их багш Чинхай 90 хайр номны нэрээр нэрлэгдсэн 90 хайр шүлгийг нь толиулъя гэж батсан юм аа. Энэ л шүн би гэрэл тоддын доор амс хийн Ингийн холын гаригууд бодлоорон аялнам орон зай цаг хугацаа бидний хайрыг гандаахгүйч орь зүрх минь 100 аясаар хатаж гундна үйл дагах нүүдийн алхам талд нь явна вэ үе олон эрхсийг нэгжин чамаагаан би хайлаа үемсэн түмэн ертөнцөөр хөл эцэн аяллаа үүнийг чи харин тааж мэдгсэн билүү. Энэхүү шүлгийг хамгийн анх уншихад дэлхийн нийт хүнд төрөлхтний төлөв зориулж байдаг тэр харамгүй сэтгэл нь мэдэгдэж байсан юм. Тэгэхээр
Төгс гэгэрсэн их багчийнхаа 90 зууны хаар нэртэй шүлгийн төврээр ийм гайхалтай шүлгүүд дүүрэн байгаамаа. Та бүхэн энэ номыг нь сонирхон уншаарай гэж уриалмаар байна. Ингээд дэлхийн өдөрт зориулан зохион байгуулж буй Төгс гэгэрсэн их багчийнхаа 90 зууны хаар оюуны дахин давтагдшгүй бүтээл Яруу найргийн шинэ номын баярт хүрэлцэн ирсэн зочид төлөөлөгчдөөсөө танилцуулъя гэж бодож байна. За өнөөдрийн манай үйл ажиллагаанд төрийн болон төрийн бус байгууллагуудын төлөөлөгчид ирсэн. Тэгэхээр хот хөдөөгийн хөгжлийн бодлогын ерөнхийлөгчийн зөвлөх ноён Ломбийн эрхэм баяр хүрэлцэн ирсэн байгаа. Засгийн газрын хэрэг эрхлэх газрын хуулийн хэлтсийн ахлах шинжээч ноён Даваа сүрэнгийн Болор Эрдэнэ хүрэлцэн ирсэн байгаа. Засгийн газрын хэрэг эрхлэх газрын хэлтсийн шинжээч хадагтай Хүүхэн Баатрын бэлгүүн хүрэлцэн ирсэн байгаа. Бүгдээрээ баяр хүргэе. Мөн захиргааны хэлтсийн шинжээч хадагтай Наран хүүгийн оюун хүрэлцэн ирсэн байгаа. Дараагийн зочин маань улсын их хурал дахь арчилсан намын зөвлөх хадагтай Бүрүүд оржийн оюун сууд. Улсын их хурлын гишүүний зөвлөх хадагтай Мөнхмаа. Бидний үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн дараагийн хүндэт зочин маань улсын их хурлын арчилсан намын бүлгийн зөвлөх ноён Эрдэнэ очир. За мөн Монгол улсын их хурлын гишүүн, байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны гишүүн ноён Гарт хүүгийн баяр сайхан яг одоо бидэнтэй нэгтгэхээр ирж байгаа. Та бүхэн танилцуулахад таатай байна. За мөн веган залуучуудын байгууллагын зохион байгуулж буй их дэлхийг аврахын тулд ногоон орчныг цогцлох нэртэй 2 сарын аяны хүрээнд хамтран ажиллахаар саналаа ирүүлж бидний өнөөдрийн үйл ажиллагаанд оролцож буй олон улсын сэтгүүлч, таймч ноён Даш Зэвгийг танилцуулахад таатай байна. Мөн энэхүү гайхамшигтай номыг биелээ олж та бүхний гар дээр ирэхэд гүн өөрийн сэтгэл зүрхийг харамгүй зориулж гүн тусалцаа үзүүлж бидэнтэй хамтран ажилласан Эдмон хэвлийн үйлдвэрийн дарга ноён Ган болд. Өнөөдрийн үйл ажиллагаа маань эдгээр, гэгээлэг, ухаалаг, оюунлаг, шилдэг удирдагчдын хамтаар их дэлхийг авран хамгаалахын төлөө хүн бүрийн халуун дулаан зүрх сэтгэл хайр инэрлтэй алга тушлаар үргэлжилж байгаад бид маш их баяртай байна. Одоо баярт мэд тохиож байна. Учир нь бидний хамгийн их мэлж хүндэлдэг Төгс гэгэрсэн их багчийнхаа маань яг одоо бидэнтэй холбогдоод байна. Hello. Hello, Mongo Chuda. Mongo Chuda, hello. How are you? Hello, how are you, Master? I'm good, I'm good. You are beautiful. Thank you. Thank you for inviting me. You're welcome, Master. Thank you for coming to this event, joining with us. We are very happy to see you with video conference. Me too, Maya. You look so beautiful and lovely, dear Master. First of all, we are more than grateful from our deepest hearts to Master for joining this beautiful celebration day. Most beloved Master, we are celebrating Supreme Master Ching Hai's outstanding and extraordinary art creation, The Love of Centuries Mongolian version book premiere on the Earth Day. And we happily welcome you, our enlightened Master, to this event of lifetime memory and greatest honor for us, Mongolians. Master, happy book premiere, Love of Centuries!
Bayala, thank you, Bayala. Dear Master, we are holding our celebration at this wonderful Loving Heart vegan restaurant which serves earth-saving vegan meals. Oh, We wow. have over 100 guests, including VIPs, representative of over 50 NGOs and media to join our joyful celebration. Wow, impressive. Thank you, Bayala, thank you. And with Master's blessing, we are now able to have love of centuries in Mongolian language. Wow, you are very efficient. God bless you. Thank you. Thank you, Master. Thank you for inviting me. Thank you so much. And thanks for the media, the government officials, parliament members, and wonderful guests. Master, you're so beautiful, I must say. Thank you. You're You so too. I can lovely. see you, all of you. Thank you. I'm glad that I have the honor to see all these beautiful people and important personage that visit your noble restaurant. Dear Master, we have some questions from our noble guests. Oh, yes, please, go ahead. We have first question from Mr. Bayersachen Gerthu, the member of Mongolian Parliament and Environment, Food and Agricultural Standing Committee. We welcome Mr. Bayersachen to ask his question. Welcome, sir. How are you, sir? Mr. Bayersachen saying good. He is very grateful to see you. I am grateful. За танд энэ өдрийн мэндийг дэвшүүлээ тантай уулзж байгаадаа маш их баяртай байна. I am happy too. За баярлалаа. За манай Монгол улсад энэ байгаль орчин хамгаалах экологийн тэнцвэртэй байдлыг хадгалахын тулд Монгол улсын их хурлаас энэ байгаль орчныг хамгаалах гол улс нуурыг хамгаалахын тулд олон ажил санаачлаад явуулж байгаа. За тэгээд гол улс нуурыг хамгаалах хуулийн төслийг бид сая их хурлаасаа баталсан байгаамаа. Тэгэд одоо бас та бидний үйл ажиллагааг дэмжиж байгаа бах. Бидний энэ үйл ажиллагааг та бас дэмжиж өөрийнхөө санал бодлыг хэлнэ гэж би хувьдаа хүсэж байна. We have recently drafted and submitted the law on the prohibition of exploration and utilization of natural resources in the protected areas of water bodies as well as areas with forest. I think this would be a good way to prevent anyone from destroying the environment and we save our nature. In addition, members are working well on expanding network of protected areas. Humans are beings of nature. We think we must protect our homeland. I believe life of Mongolian national will become prosperous. We would like to hear your thoughts in this respect. Thank you. Thank you, sir. Thank you, Mr. Bayersachen. Yes, it will definitely help to protect the environment and consequently save the planet. If every country do this, if every country does what your country do, what you have proposed, then a lot of environmental impact will be beneficial to our planet and to the people, to humans, of course. You're right that humans are part of nature. And to protect nature is to protect ourselves. And it's excellent news to hear. It makes me feel so pleased to hear the excellent news that you have just told us about Mongolian Parliament's diligent and noble efforts to conserve the natural environment.
I'm sure the Mongolian people are happy about it. And the world at large appreciate it. I appreciate it personally. Because Mongolia still has beautiful, even though fragile, steppes and meadows, forests and natural deserts. We have to conserve all that. Outside the city, the air is still pure in the land of the blue sky, Mongolia. The wilderness areas should always be protected because they keep the air pure, keep the air healthy, keep water pure, and keep the land protected. But even as we designate land to be protected, it is also important for us to check how we are treating the land that we are living on. So now experts say that human activities often play a larger part in making desertification worse in your country, in Mongolia, such as livestock overgrazing, using water inefficiently and inconsiderably, overcutting the trees which are precious for your land, and mining, etc. The Mongolian National Agency for Meteorology, Hydrology and Environment Monitoring have identified livestock overgrazing as the most prevalent cause of land degradation, which worsen desertification in your country. And 70% of Mongolia's land has already been affected by desertification. The UN Environment Programme reported that in the past 2 decades, the barren land without grass tripled to almost 10% of Mongolia's total land area. Surface water decreased by 19% and forests shrank by at least 26%. So overgrazing is also causing decline in wildlife species and soil erosion, which is very difficult to restore. The expansion of herds has also caused groundwater levels to drop across the Gobi Desert. Meanwhile, more than half of the Mongolian people don't have access to clean water. This is partly due to climate change, which is also impacting Mongolian with extreme weather disasters such as droughts, floods, and heavy snowfall. Heavy snowfalls you have experienced, yeah? The number one cause of climate change is livestock breeding. We all know that by now. In particular, the world's ruminant animals, such as cows and sheep, every year produce millions of tons of methane, which, as you may know, is a gas that is at least 72 times more potent than carbon dioxide over a 20 years period. But with a sharp halt and reduction in the number of livestock animals, this heat-trapping methane will also dissipate from the atmosphere in just about 12 years or less. They are responsible for more of the warming than we think. So in our urgent situation of climate change, I think it would be more effective also, apart from the proposal that you made, we should stop the damage-inflicting activities such as livestock breeding, in addition to having the protected areas as you have mentioned. Thank you, sir, for raising this important matter. And I hope you're successful to protect in Mongolia. Thank you, Master. Thank you.
European Parliament supports reducing meat to lower greenhouse gases. Roll call vote. Vote is now open. Reduce your meat consumption or stop eating meat totally. During discussions on greenhouse gas reduction goals, the Climate Committee of the European Parliament officially recognized livestock's contribution to global warming and recommended a reduction of subsidies to the livestock industry to curb methane. The European Parliament has adopted its own position on climate change as an institution. And as a Vice President, one of the proposals I have made is in line with your own, which is that we should eat far less meat, because that's one of the major sources of greenhouse gases. Please eat less meat, and let's make taxes on meat. That's definitely one of the issues we're talking about. I'd like to tell people what the cost is of eating meat for the environment worldwide. My name is Jens Holm. I'm a member of the European Parliament. Please, be veg, go green to save the planet. Our second question from Mrs. Bilgung Kuchenbatter, expert of Law Department of Cabinet Secretariat of Government of Mongolia. Welcome, Ms. Bilgun. Welcome. Hello, Ms. Bilgun. Thank you. Таны гайхамшигтай дуу хоолойг сонсох их хүндэтгэлтэй аз завшаа надад тохиолоо. Энэ яруу найргийн номны хамгийн амин чухал агуулга нь мөнхийн хайр. Хамаг төрөлтөн бүхний бүхэл зүйлсийг хайрлах хайр юм байна. Гараг дэлхийг хайраар аварч чадах юм байна гэж би ухаарлаа. Гэвч бид энэхүү хайрлагч чанараа умартжээ. Жишээ нь таны тооройн өчил, шувууны өгшүлгээс би амьтныг хайрлах гүн сэтгэлийн хөгийг мэдэрлээ. Хүмүүс яагаад амьтдыг хайрлахаа мартаж тэднийг иддэг юм болоо? Бид амьтныг яаж хайрлаж эхлэх вэ? Бид яаж хайрын чанараа хөгжүүлэх вэ, багшаа? Баярлалаа. Thank you, Ms. Bilgun. It's nice to hear your voice as well. Nice that you are concerned about our co-inhabitants and the love that we so desperately need to expand. I also ask the same question as yours about how people can forget to love animals and even fellow human beings as well. We even kill our own species, not just animals, in war, in conflicts. It is because we forgot our true nature. Our nature is love and compassion, as the Buddha has taught us. We have been misled life after life by our own ignorance, and the darkness of this realm has imposed pressure on us that we forget even more. So never have I blamed humans for forgetting to love themselves, the animals, or forgetting what they really are. That is love. Humans are love incarnate. But it is time to remember again, or else we face extinction by our own hands. One way to start to love animals is to understand what they experience. Go watch a slaughterhouse. Go watch a killing of a goat, a horse, or sheep, or chicken, a pig, or watch it on television or video to know the true horror, fear, anguish that is behind the nicely packaged piece of flesh.
If a person knows the truth about the hellish terror that these animals feel, it would be hard to swallow that piece of their flesh. You ask, how can we improve our loving quality? I call it LQ. Human, we have many Qs, huh? IQ, LQ, GQ. Also, animals and humans both have this loving quality, LQ. Unfortunately, humans are more privileged because we can improve our loving quality in exercising the love, like a muscle, you know? So without changing our normal schedule at all, we can just flex and develop our love muscles at breakfast, lunch, and dinner. No need exercise. Be veg to show love as well to your family, your pets, your friends, and your enemies, and extend this love to all the world's co-inhabitants at large, even to the trees, the plants, the flowers, the stones, the pebbles. Just being vegan alone, automatically after a few days or a few weeks, you feel something change in you. Your own loving nature will flow effortlessly like a spring. Spring of love. You will be more able to receive the love and blessing from the sun, the moon, the stars, from all natures and our co-inhabitants. And the animals will suddenly truly look like friends and neighbors. So beautiful, friendly, intelligent, and loving. Then it's very easy for you to love them. And extremely difficult to ever dream of harming them again, even indirectly, or consuming their suffering flesh. Thank you for your question, Miss Thank you, Master. Bilgun. I hope you're satisfied with my answer. Our next guest, Mrs. Oyunsuk Puruvdorj, advisor of Democratic Party at the State Great Parliament. She has 3 questions for you, Master. Welcome, Miss Oyunsuk. We welcome Mrs. Oyunsuk to ask her questions. Сайн байна уу их эгчийнхаа агшаа. Oh, you beautiful. Тантай Монгол улсынхаа 2,700,000 иргэний өмнөөс өнөөдөр манай Монгол улсын та ингэж баг холбогдож байгаа хүмүүсийн тоонд 109-аар ороод энэ сайхан завшаан олдож байгаад би туйлын баяртай байна. Bless you. I'm also privileged. Хүн бол бурхны амьтан гэж би боддог. Тэгээ байгаль хүн хоёр уус хөтөлцөөтэй гэж боддгоо. Тэгээд өнөөдөр дэлхий дээр бол маш олон суурил, маш олон хүмүүс өвчин зовлонд шаналж байна. Монгол улс, Япон улс, Герман улс гэж ихтэлхийгээ хайрлахын тулд бүгдээрээ яаж одоо нэгдэж бүгдээрээ яаж нэгдэлтэй байх ёстой вэ? Тэгээд ээж хүн бол бүх хүмүүстэй бол ялгарлуутай адилхан чихаагч таныг Монгол улс тийм өнцөг боломжтой хүмүүсийг манай танаа улс гэж ялгахгүйгээр тэгээд хүн төрөлхтөний бүгднийхээ төлөө энэ би сэтгэлдээ зориулдаг тиймээ тул манай Монгол гэсэн 6 үсгтэй энэ Монгол хүн төрөлхтөн өнөөдөр өвчин зовлонгүй аз жаргалтай сайн сайхан амьдарч байгаль дэлхийгээ хайрлахын тулд одоо монголчууд бид юу хийвэл зөвхтэй гэж та бодож байна вэ? Madam, thanks for coming. And you are right. I know well that we must join together before it's too late. Yes? And that includes the government and citizens alike. You ask me what we should do first and foremost. It is very simple. A timely vegan diet. Because that will bring the benevolent atmosphere
to protect our planet. Without being veg first, no other solution is guaranteed to work, really. But by being vegan alone, we are assured of preserving the planet and, of course, human lives thereon. Because raising animals for meat is, as we know already, through all the reports and scientific evidence, that is the number one cause of global warming and a major cause of desertification and deforestation. So, number one thing to counter this number one cause is to do the opposite, to be vegan. Thank you. Just like the Buddha taught us, huh? Compassion. Thank you, Master. Her next question is, we are witnessing the destruction on environment and massive number of people suffering from diseases in every corner of the world. That's right. My heart as well as others in pain. What would you like to say foremost to the humanity right now at this moment? Yes, similar things again and again, that we have to be merciful and compassionate. In order to beget the same quality, we have to be loving and kind to our own co-inhabitants so that we can attract loving and kind mercy from heaven. The Buddha has taught always compassion. Jesus taught the same thing. All the masters in the past taught the same things, that we have to return to our kindness and love, which is our own nature. Stop killing. Stop oppression of all kinds. We can save ourselves and our loved ones. Stop killing. Be loving. Be compassionate. Be kind. Thank you. Thank you, Master. The last question. Yes. I know well that you do not discriminate like your country or my country. Just like mother loves all her children. What does your country look like in your eyes? What should we do so that Mongol people with 6 letters in its distinction can live without any pain and disease? Your country is my country. Thank you, Master. We love you. And I think, for what I have seen, your country is so beautiful, so beautiful. And your people are so kind, so kind. Thank you for your love and blessing, Master. I really love Mongolia and her people very, very much. We love you so much too. The Mongolian culture has deep roots in warm tradition with close family bonds and hospitality to strangers. Shamanism, which imbue a reverence for the sun and nature, and Buddhism, which is embraced by many Mongolians as it was for centuries. The nearly 2.7 million Mongolian people, like all the world's people, deserve to be prosperous and free from suffering. According to the UN Food and Agriculture Organization, 82% of Mongolia's total land area is permanent pasture for livestock grazing. But the overgrazing of livestock is the single largest threat to biodiversity and cause erosion and extreme desertification, and therefore also causing suffering for people of Mongolia. In the winter of 2009-2010, Mongolia suffered her worst zut in 30 years. Yes. A zut is a harsh, snowy winter event after a dry summer. Almost 10 million, or 1/5 of the nation's poor livestock animals, froze and starved to death even. Farmers and herdmen's family
who are almost a third of the population, suffer tremendously as well. Such extreme winter weather had already struck 3 years in a row, starting in 2000 for Mongolia. I cannot express enough sorrow and sympathy for people who are involved in this cruel fate of disaster. These people, they are just simple folk, and they think they're doing their jobs and they're trying their best to do it. But they suffer so much. And also the innocent animals suffer so much. We cannot imagine how much they suffer. Words cannot express it all. Scientists would say that such a pattern of extreme weather indicates climate change effect. But we now know that climate change is affected by things like overgrazing by livestock, whose impact is very severe and can quickly turn a lovely grassland area into a barren piece of soil or desert. The number of livestock on Mongolia's land increased since 1990s to 43 million today, and the number of livestock in Mongolia outnumber people by 16-1. Can you believe this? As a consequence, problems also have worsened, such as decreased rural water supplies, deforestation, and land degradation due to overgrazing. As you now know, water scarcity is a serious concern in Mongolia, worsened by global warming. Livestock raising only makes this worse, as it consumes huge amounts of water. And alternative options, such as diverting water to the Gobi Desert from the already scarce Kelen River basin, appear to be inefficient and might cause even more shortage of water soon. The UN Environment Programme just reported in March that more than half of the Mongolian people don't have access to clean water. With increasing water shortage, land deterioration and desertification worsened by global warming, soon it won't be possible to sustain the livestock way of life anymore, even if we want it. And we haven't discussed the threat of infectious disease such as foot and mouth disease, brucellosis, rabies, and anthrax that have impacted the livestock industry in recent years. The foot and mouth disease outbreak was the most harmful livestock disease in 2010, which cost the government 6 billion togrok and led to the massacre of almost 26,000 animals, innocent animals. So this way of life of animal raising is risky, even fragile, damaging and violent to animals and humans, and costs a lot of expense to the taxpayers. And spiritually speaking, whether we're Buddhist or Muslim or Christian in Mongolia, we must refrain from killing to avoid the extremely heavy killing karma, which could lead us to a terrible place where we would never want to be after we die, or before that even. So perhaps it is time to change, to make Mongolia a newer, healthier, exciting, greener, developed, and prosperous country. More prosperous.